Шахуусын тэнгэр 2. Ким Хин Куны халуун зүрхнээс гарч байгаа түүх. 직접 전화 연결해서 들어볼게요. Ким Хин Куны халуун зүрхнээс гарч байгаа түүх, түүнийг бүгдээрээ сонсоцгооё. Сайн уу? Сайн уу? Би Хонкон. Аа, нэг залуу байна. Зөвхөн тэр хүртэл юу хийж байна даа? Цаашаа ирэх үү? Сайн уу? Зүүн. Тэд нас зөвшөөрлгүй. Би чамайг хүлээж байна. Хурдлаарай. Надад тэрний тухай ярьж өгөөч. Бүр нэг бүрчлэн. За. Энэ бол Энжи Ван. Тэр бол миний найз. 실장, 손님, 손님. Манжун таны виз тавтай морил. Тантай удаан уулзсангүй. 오셨어요? 완전 열창인데 형님 오늘. 뭐 부킹 한장 가서. 예, 알아서 하겠습니다 형님. 예, 예. Чилгүү. Ямар нэг юм хийгээч. Юу? Мусагал. Мусагал? Аа, за. Үлгэрээ. Та нар явахаас өмнө энийг тайлаад яваарай. Жорж Арманы 2800 долларыг шинээр элсэн загвар. 아유, 우리 옆에 친구가 할 게 없네. 우리 동생은 Харин чи US Вишний цаг 5700 доллар. 줄래? 흔들면 되거든. 미안. Одоо сэвтрийг тайлаад. Хөө, энэ чи ямар хэцүү үнэр үнэртээд байна. Үнэхээр дур гулаан юм аа. Чи ямар үнэртэй ус хэрэглэдэг? Би үнэртэй ус хэрэглэдэггүй. Энэ үнэр үү? Энэ бол 100% байгалийн үнэр. Би тэр нэг өвчтэй байсан байхаа гэж бодож байна. Эмнэлэг рүү явах хэрэгтэй байна даа. Бид одоо юу хийх вэ? Би та нарыг энэ дэлхийн хамгийн аз жаргалтай эмэгтэй болгомоор байна. Та бүхэн ишүү? Алцаа юм аа. Химаа, ороод ирээ. Охидоо, хараарай. Юу? Та нар чи таксины жолооч юм уу? Сэтгэр гэж бид чи цагаа дэмий хүрсэн байж. Алив явцгаая. Хүүхнүүдээ, хүлээ. Феррагамо 870 доллар. Сальватор. Шөнийг сайхан өнгөрүүлээрэй. Жолоогоо сайн бариарай. Тэд нар юу хийгээд байна? Чи ёстой тэнэг юм. Яагаад такси өрөөд ирж байгаа? Тэд чинь намайг таксины жолооч бодчихлоо шүү дээ. Би нэг зөвхөн чиний тухтай байдлыг чинь бодож авчирсан шүү дээ. Одоо боль доо. Би гартайгаа яриад сууж байсан дээр юм байна л даа. Хөөе! Чи яагаад тэмцэж асааж байгаа? Би ямар зорчигч юм уу? Уучлаарай, би тэгж бодсонгүй, уучлаарай. Бид ирчихлээ, босоорой. Түр хүлээгээрэй. Ямар нэг юм идмээр байна. 나 배고프니까 빨리 와야 돼. 알았어, 고마워. Би хөлсчээ. Ингэж хэтэрхий удах хэрэггүй шүү. Секундын дотор буцаж ирээрэй. 갈비? Чумаа загас хэр байна? Загасаа шөнө өнгөрч байна. Болж байна. 많이 빼야겠네. Над дэлхийг худалдаж аваарай. Есүс Христ минь. Юу ч та энд юу хийж байгаа юм бэ? Энд суугаадаач. Та намайг айлгачихлаа. Ажилласаар л байгаа юм уу? Өнөөдөр их ирсэн байна шүү. 일찍 출근했나? Яаралтай зүйл болоо доо. Нэг ичээд цээжнээс бүх мөнгө хулгайлчихсан байна. Би юу гэж хэллээ дээ? Хяналтын камер суулгах хэрэгтэй юм байна даа. Би ийм хараал ертөнцийн тохиолдоно гэж мэдэж байсан шүү дээ. Жована. Бидэнд камер байгаа. Хадагтааж юу? За эрхэм ээ. Чи надад заримыг нь үзүүлээд гэж. За эрхэм ээ. Ямар сонирхолтой зураг вэ? Би энийг өөртөө авмаар байна. Хадагтаач юу? Тэр тийм адилхан харагдахгүй байна гэж юу? Тийм ээ. Яг л таны хайртай хүү шиг харагдаад байгаа юм даа. Ээж, би тайлбарлая. Би чамайг ийм хараад идсэн амьтан болгож өсгөсөн ээ. Би чамд 3000 доллар өгсөн мэт дээ. 3000 доллар гэнэ шүү. Чи зүгээр л халаасны мөнгө үстэй. Би тэрийг чинь бүгдийг нь үржгээд байна. Халаасны мөнгө гэнэ чи 3000 доллар чиний халаасны мөнгө юм аа. Тэгвэл одооноос эхлээд чи таксиныхаа мөнгийг өөрөө төлж байгаарай чи. Чи тэр хулгайд авсан мөнгөө эргүүлж авчирсаа гэртээ бичиж орж ирээрэй. Ойлгов уу чи? Юу? Сарын дотор. Таксины жолооч гэж үү? Галзуу юм уу? Ээж, би ийм юм байна шүү дээ. Мөн таксины залгамжлагч. Ийм юм ба. Би такси жолооч болж байна. Ийм зүйл болохгүй. Өөрөөр хэлбэл би жолоодож чаддаггүй. Муу тэнэг амьтан. Муу тэнэг амьтан. Намайг уучлаарай. 아저씨, 유압사거리 놀이터요. 아 임마. Ахаа тоглоомын талбай оръё. Чи алхаад явж чадна шүү дээ. Такси урихад хэтэрхий залуу юм биш үү? 아저씨 건널고요. Сургуулийн тэнгэрлэг рүү хүргүүлэх юм аа. Миний унтж байгааг харахгүй байна уу? Тэнд өөр таксинууд байна шүү дээ. Янсан? Би ажиллаагүй. Бид ирж эхэллээ. 다 왔어요. Хэд болсон бэ? 11 доллар. За тэгвэл надад 10-ыг өгөөч. Ямар таксины жолооч гэхээр зорчигчоор хүргүүлдэг байна. Би дугуйгаа дэрлээд унтчихсан байсан юм аа. Энэ аюултай шүү. Баярлалаа. Тэр замаа надаас илүү мэддэг юм байна даа. Би хаана байна? 어디야? Оо ирсэн өдрийн мэнд. Би тансаг дээд зэргийн такси хайж байна. Миний такси дээд зэргийн шүү. За, цүнхээ барьж болох. Наад нугас аваад өгч. Нугасаа үгүй шүү. Чи галзуу шүү дээ. Галзуу гэнэ. За тэгвэл энийг энд тавиад энийг цүнхэндээ. Цүнхэнд хэрэггүй. Муухай болгочихно. За сайн байна. Энийг өөрсдөө сайн халамжилж байгаарай. Та үнэхээр сайн хүн юм аа. Хангалттай. Би ахиад ингэж байж чадахгүй. 나 못해 이거. Би чиний зүрх цогцыг илүүцчихсэн шүү. Чинхан. Надад хэрэггүй тэргээ. Чи надад нэг зүйлийг хэлэхгүй юм. Таксины жолооч цэвэрхэн байх ёстой. 옷을 잘 다. Эмживаа, үгүй чи яагаад одоо болтол энд байгаад байна? Би явах хэрэгтэй байна. Тэргүүс намайг харсаар л байгаа. Та хүүхэндээ зочлсон уу? Үгүй ээ. Манай эхнэр 20 жилийн турш үргэлж байгаа юм. Тэгээд л гэрээсээ явчихсан юм. 장을 그래가지고 일수가 있어야지. 그래서 그냥 가출해버렸어. Та тэнд юу хийж байгаа юм бэ? Найз охиныг харах гэж. Би тэрнтэй зогсоол дээр тааралдсан. Бид тэгээд хамтдаа уулзсан. Тэр миний хайрыг булаасан юм даа. 그날로 그냥 소맥 한잔 먹여가지고 그냥 바로 그냥 넘어뜨려버렸어. Хэн миний машинд байна? Энэ такси биш гэж үү? Биш ээ, биш. Намайг уучлаарай. Сайхан унтж байсан юмсан. Тийм ээ, энэ чинь такси биш. Би их яах гэж алив яваад өгөөч. 아 진짜. Чи энэ таксиг услаар явдаг гэж бодож байна уу? Мөнгөгүй чи яаж такси барьдаг байна? Чамайг надад ингэж уурлана гэж мэдсэнгүй. Тэр намайг яаж өшиглөхийг чи хараа биз дээ. Тэгээд юу гэж? Энэ чиний л асуудал. Надад унааны хөлсөө өгөөдхөө. Нэг тойрог унааны хөлс. Хараад идсэн бүтлгүй өдөр үү? За, за. Энэ чи юу? Виагра. Юу нэ? Таны юм аа. Нэг өглөө. Тэгээд нэг шөнө. Ямар ч чөтгөр авмаар зүйл яриад байгаа юм бэ? Хараад идсэн мөнгө өгөөд гэж байна. Үгүй бол чамайг шоронд хийж арах ш. Би чамд гэртээ очиод гурван хил чинж өгье. Нэг хил нь 15 доллар. Машин ямар чинж байх юм аа? Би чамайг сагдаад аваачаад өгье илүү ч. За намайг өршөөгөөч дээ. 나하고 같이 가서 살아. Юу гэнэ? Юу? Би чамд жинсний цэцэрлэг худалдаж өгч бас чиний өөрийн чинь таксиг худалдаж авч өгч. Надтай гэр. Газараа юу? Надтай гэрлээч. Чиний зөнөг өгөө. Галзуурч галзуу амьтан. Юу вэ? Чи тоглоод байгаа мó та? Намайг үнэхээр уучлаарай. Би яарч байсан юм л даа. Би чамаас мөнгө зээлэх гэсэн. Би энд итгэхгүй байна. За яах вэ? Чи миний анхны зорчигч болсон болохоор их харьцтай юм. Тиймээс би чамд онцгой зүйл өгнө. 14 доллар болж байна. Удаах гэсэн хэрэггүй шүү. Уучлаарай. Хүлээж байгаарай. Би хэмжигчийн хүлээнэ. Би энэ юу гэсэн утгатай байхыг мэдэж байна уу? Хурдан явж ирээрэй. За. Хараад идэгч. Яаж зүгт зүрхэлж байна? Такси бас бэлэн мөнгө. Такси! Жолооч наана байна. Жолооч! Явцгаая. Хөөе чи. Яагаад миний машиныг зогсоод байгаа? Жотимати. Чи жолооч нь уу? Тий, юу болсон? Үгүй энэ чи таксины жолооч харагдахгүй байна. Би нэг намын дунд хоёр нугалаа төлчихнө. Би ажиллахгүй. Өөр такси барьж та юу? Чамд үнэхээр сайхан санал тавья. Би чамд нэг амралтын өдрийн чинь мөнгийг төлье. Уур дулмаар байгаа юм байна. Энэ миний оройн цайны цаг шүү дээ. Энийг барих хэрэггүй дээ. Өөр такси барьчих. Чи намайг голоод байгаа юм уу? Чиний хөлөг бүл хүртэл намайг голдог юм даа. Нүд одоо модор үгүй. Усикара. Энэ чихэр авмаар чи юу вэ? Япон юм уу? Татуулчихсан юм шиг. Аа, та нар байна уу? Чи өнөөдөр яаж энд юм идэх гэж ирэв вэ? Өнөөдөр их өлссөн юм шиг байна. Танай хүү чинь байгаа юу? Муу өлөгчин гэж манай эхнэр гэрээсээ явчихсан. Энэ чиний дуртай хоол мөн байгаа. Тийм ээ. Гэхдээ даршилсан ногоо руу харагдахгүй чинь би мартчих. Тэр даршилсан ногоон дээр яаралтай очихгүй болохгүй те. Түргэлээр. Энд даршилсан ногоо байна. Тэгэхээр чамайг оройн хоолоо идэж дууссаны дараагаар бид явцгаах юм уу? Би амттанаа хүлээж байна шүү дээ. Амттан гэнэ? Хонгор минь, чи кофе захиалсан уу? Чи үргэлж карамель макиато уудаг шүү дээ. Энд хэрэггүй гэж би чамд хэлсэн шүү дээ. Би чамайг урд нь хэзээ ч харж байгаагүй юм байна. Би Жулиг ирэх юм байх гэж бодсон. Алдартай одоо нэг яагаад мэддэггүй юм бэ? Манай бон чинь ямар мэргэжилтэй вэ? Би дурбалаан байгаа үстэй. Тэр дурбалаан байдлыг харъя л даа. Хобоны сэсэг нээгдэж байна. Аха аха. Хаагдчихлаа. Чи хөөрхөн нэг юм аа. Би одоо юу хийх вэ? Ийх үү хаах вэ? Нэгэр нэ нэ. Энийг харж бай. Нэг дээрээ том нэг дээрээ.